Зохиолч сэтгүүлч Балсан цэрэнгийн ойдов. Дайчин Бэйсийн Бавуугийн Лууя. Нутаг орондоо Бавуугийн хүү Лууя гэж алдаршсан Бавуугийн лувсанд оржин Манжин эзэрхэг засгийн үед Түшээд хан аймгийн Дайчин Бэйсийн хошив, одоогийн Дундгов аймгийн Дэрэн сумын 3 гашуун Хөшөө цагаан нуур орчмоор нутгалдаг байжээ. Тэрбээр тал бүрийн эрдэм авьяастай, бие бялдар, зүс царай сайтай, ёстой л нөгөө ардын дунд мөнхөрсөн юндан гоогоо шиг сайхан эр байжээ. Гэхдээ тэр өөрийнхөө энэ давуу талд эрдэж, биеийн амрыг харж суусангүй. Харгис дээрлэхүү хаад ноёд баяд пүүсүүдийн данжаад нартай хайр найргүй тэмцдэг, харцсан ядуу түмэндээ тусалдаг, эрэмгий зоригтой, эх оронч үзэлтэй нэгэн байж. Баяд ноёдод хэдийгээр хар хулгайч гэж адлагддаг байсан ч шилийн сайн эрийн яс чанар зааж, хаяага хадралгүйгээр хаа холын өвөрлөгч хошуунаас адуу мал хөөж авчраад нутгийн ядуустаа тарааж өгдөг байжээ. Ер нь Бавуугийн лувсанд орж баяжхын төлөө хар амиа бодож шуналтаа хөдлөгдөж явсангүй. Дайчин Бэйсийн хошууны баруун далай орчимд хөх баярынх гэж хөрөн хогшил сайтай, мал сүрг олонтой, чинээлэг айл нутгалдаг байж. Тийм ч учраас мал хөрөнгөнд эрдэж баярхсан хөх баяр нь ойр орчмынхаа ядуу ардуудад ихэд дээрэнгүй ханддаг, ихэмсэг ярвгар нэгэн байжээ. Нэг удаа хөх баярынх шинэ гэрийн найр хийж, өөрийн таньж мэддэг ноёд баяд эрхэм дээдсүүдийг урин залсан байна. Найр удирдагч тал талын аягчин сончон томилж, найрын үргэлжлэх хугацаа, нарийн чанд дүрм журман танилцуулаад суухад гэрийн эзэн хөх баяр босч том хултай айраг хадаг тэргүүднийг найрын удирдагчид 2 гардан барьж, хойморт заларсан ихэс дээдсээс эхлэн нар зөв тайруулан гэр өрөөлгөх хүн хайлгсан боловч олдсонгүй гинэ. Тэгээд мөнөх хадаг айраг тэргүүд нь явж баруун урд хатвчанд сууж байсан ядамг байрын нэг залуу дээр очижээ. Энэ залуу нь мөнөх хар хулгайч гэж адлагддаг Бавуугийн хүү Лууя байсан бөгөөд гэрийн эзэн хөх баяр түүнд ерөөлийн хадаг очсонд баахан дурамчхан байсан ч найрын олноос ичиж зовоод хоригл чадсангүй. Тухайн үед Лууяна ноёд баядыг шоолж өгөөдсөн цэцэн цэлмэг үгээр нутаг орондоо эд алдаршиж байсан болохоор хөх баярч түүнээс олигтой үг сонсохгүй гэдгээ мэдэж байж л дээ. Бавуугийн хүү Лууя дуртай наргагүй босч хадаг айраг хоёрыг авснаа. Зээ өрөөр бүтсэн өндөр хадан овоотой, өвчнөөр бүтсэн өргөн шар авгайтай, өөртөө нуулцахад зан, өргөнд нь ороход жан, өглөгчийн үүд нь хаалттай, авлагчийн үүд нь нээлттэй. Гадаах юм гэртээ ороогүй, гэрдэх юм гэдсэндээ ороогүй, хармын сэтгэл нь бэрд, шунлын сэтгэл нь шулам, ямбтан дээдсд үнэг мэт шарвалцдаг ядуу зүдүүд арслан мэт авиралдаг, нөмрлөх нөхөргүй, үнэрлэх үргүй, гар хоосон, гандуухан, ганцг дутуу, зүдүүхэн, хөнжил дотроо хэвлүүхэн, хөл нүцгэн жаргахдаггүй гэж хэлээд хадаг айраг тэргүүтнийг ширээн дээр нь тавьж хаад мордоод давхичихсан гэдэг. Бавуугийн хүү Лууя нь яг л өнөө цагийн Бавуугийн лавгсөрн шиг орчин цаг үедээ шүлэг найргаар тэргүүлж явсан бололтой. Дайчин Бэйсийн хошууны их газрын чулууны өвөр орчимд хэдэн цагаан хоньтой, хөлөглөж унах ганц зээрд гүйтэй, хөрөн хогшлоор дулимгхан ганц бие хөгшин амьдарч байжээ. Нэгэн өглөө хөгшин эрдлэн босч мал бэлчгээс өмнө гүүгэн барьж уйчхаад цайгаа чанаад сууж байтал өндөр гойлог нуруутай нүдэн дулаахан залуу орж ирээд амар мэндийн айлтгажээ. Хөгшинч сүйд болж цай цүй болоод явчихаж мөнөх залуу цай уух зураа. За эгч минь, та унааны ганц сайн гүйтэй юм а да. Танай үүгээр Бавуугийн хүү Лууя гэдэг айхтар хулгайч яваад байгаа сурагтай шүү. Мэдээ тэл байгаараа.
гэж зэгчээ. Хариуд нь хөгшин харалмар яадаг вүлээ гэснээ өөрийгөө тайвшруулж. За гайгүй үедтэй хөөмн тийм л айхтар хулгайч юм бол очиж миний муу ганцгүйг арай авчихгүй биз хэмээжээ. Төлөвгүй мөнөөх залууч мордоод явчихаж түүнийг явсны дараа эмгэнийд нутгийн өвгөн ирж "За хол газраас сонин сайхан юу тавьдаа" гэж асуухад эмгэн "Дөнгөж саяхан нүдэндээ галтаа нүүрэндээ цогтоо нэг хүү манайхаар буугаад мордлоо. Яриаг хэлний их л хэвлүүхэн юм. Та унааны ганц гүйтэй юм да. Танай үгээр бавуугийн хүү лууя гэдэг айхтар хулгайч яваад байна. Мэдээтэй байгаарай л гэж надад захиад явлаа" гэж хэлжээ. Тэгтэл өвгөн чи чинь өдийг насалчхаад хүү хүчиг яасан гэнэн амтан бай. Танайд буугаад явсан тэр хүү чинь өөрөө бавуугийн хүү лууя гэдэг сүрхий хулгайч чинь байхгүй юу? Танихгүй муусаа юмд бидгүй нүүр өгч бай. Ганц гүүг чинь нэг л шөнө аваад явчихна та. Сайн хүн болж сануулаад ухаан цаанаа бас учиртай. Ганц гүүг чинь аавн шүү гэдгээ л битүү утгаар хэлж угаан тэр. Сануулсныхын дагуу мэдээтэй бай гэж зэгчээ. Тэгтэл хэд хоногийн дараа гэрээсээ огт холддоггүй ганц гүүн гинт алга болчихж. Эмгэн ойр зуур баахан ирж хайсан боловч гүүгээ олсонгүй. Тэгээд тэр уг нь нүүрэндээ галтай нүдэндээ цогтой залуул харагдсан юмсан өнгөн хуурамч сэтгэл нь хар нөхөр байжтай. Очиж миний муу ганц гүүг авч явдаг өөдгүй л хулгайч байна та гэж дэмил зүхэх болжээ. Тэгтэл 20 хоногийн дараа эмгэний нүдэнд зүүн өмнө зүгээс бараан голдуу адуу туусан хүн айсуу яв харагдсан байна. Хүний мөрөөс болсон ганц бие эмгэн ихэд олзуурхаж "Зайлуул холоос яваа хүн байна. Намар оройн цагаар даарч хөрчл яваа байлгүй" гэд хоол цай хийхээр тогоо шонгон харшуулжээ. Төлөвгүй гэрийн гадаа адуу малын чимээ гарч морьтой хүн уургаан газар хаяад буухан сонсогджээ. Харав бүрий болсон үед орж ирсэн хүнийг сайтар ажиглавал 20 хоногийн өмнө ирээд явсан мөнөөх залуу мөн байжээ. Эмгэн түүнтэй мэндэлчгээд тэгхээс тэг гэсэн юм шиг эхэлж яриа хөдөлгүй дуугүй суугаад байж. Мөнөөх залууч хоол идэх зуураа "За ихч минь намайг өршөөгөөрэй. Таны унааны ганц гүү чинь маш их ажил бүтээлээ. Би бүр өвөрлөгч хошуу ороод 30 гаруй адуу хөөгөд ирлээ шүү дээ. Цаашид энэ мэтээр явж болох юм байна. Намайг бавуугийн хүү лууя гэдэг. Хүн амьтанд битгий хэлээрээ. Танд би маргааш эзчний тарган суваагүй төхөөрч өгнө" гэжээ. Үнэхээр ч тэр маргааш нь эмгэнд тарган суваагүй төхөөрч өгөөд "Танахаар би дахиж ирнэ. Гэхдээ танаас юм авах гэж ирэхгүй. Харин өөх гэж л ирнэ" гэж хэлээд мордоод явчихсан гэдэг. Дундгов аймгийн Харьяат хууч яриа домог судлаач Цэ Донжидгуй өгүүлэхдээ дайчин байсын хошууны уул 3 тоод хэмээх газарт олон борлог адуутай Амбаа гэлэн хэмээх айл нутгалж байжээ. Амбаа гэлэнгийн борнууд адууг хоол газрын удам угшилтай унахад сайн уяхад хурдан гэж нутгийнх нь ярилцдаг. Шилийн сайнэр лувсан дорж өвөрлөгч нутгаас хурдан удмын азраг авчирч Амбаа гэлэнд өгснөр хурдан удмын адууны үндэс тасраагүй яваа гэсэн яриа бий. Одоо Амбаа гэлэнгийн удам судрыг залгамжлагч аймаг сумд төрүүлж айрагддаг хурдан бор адуутай 3 сайхан сумын сайхан багийн малчин борын зулцэг гэдэг хүн бий. Сайнэр лувсанд орж нэг удаа богдын хүрээ орж богдын 20 алдын жороо хонгор халдсан морийг хулгайлаад буцаж явах замдаа гэн алдан 15-ны цагдаа нарт баригдаж хар гэрт хоригдож гинэм. Гадаалж суухта шорон дээр хулгайлсан хонгор халдсан мориныхон дүр төрхийг маш адилхан зурж илдэ. Тэгтэл хажууд нь байсан хуйгууд
юу зураад байгааг нь сонирхож үзээд яасан сайхан морь вэ? Та ч нь ямар сайхан зурдаг хүн бэ гэхэд нь лувсанд орж тийм ээ би ийм л сайхан морь хулгаалсан хүн дээ гэжээ. Хуйгууд түүний авьяас чадварыг биширч богд хаанд очиж айлтгатал тэр хүнээ одоохон аваад ир гэж зарлиг болгожээ. Төдөлгүй лувсанд орж ирж богд хаан түүнд хандаж за хүү минь чи тийм сайхан зурдаг юм бол миний хонгор халзан морийг яг амьд юм шиг зураад орхи гэд бээр янтай будаг цаас тэргүтнийг өгчээ. Лувсанд орж мөнөх хонгор халзан морины зургийг өнгө будгаар ялган үнэхэрийн гайхалтай амьд юм шиг утга төгөлдөр зурсанд богд түүнийг маш ихээр үнэлээд суллаж явуулсан гэдэг. Түшийтхан аймгийн Дайчин Бэйсийн хошууны Шилийн сайн эр Бавуугийн лувсанд оржийн зурсан хонгор халзан морины зураг богд хааны музейд одоо хүртэл хадгалагдж байна хэмээжээ. Зохиолч, сэтгүүлч Балсан цэрэнгийн Ойдов. Уншсан Эрхэнбаярын Батторж.